үзэгч төмөндөө үргэлж шинэ уран бүтээл, цоошин тоглолт төрхийг эрхэм зорилгоо болгосон X-Dudes Production-ыг SBN телевиз энэ 10 дугаар сард онцолж байна. Бид боллоо. Үзэгчдэд амьдралын гэрэл гээ, ухаарл, сургамж бүхнийг хошин урлаг болоод хайц дэлгэцийн бүтээлүүдээрээ түгээж байдаг X-Dudes Production-ы хамт олон өдөр бүр та бүхэнтэй зөвхөн SBN телевизээр уулзах болно. Миний бид цохоо дараа дэвэл 10 дугаар сарыг X-Dudes Production-тай.